All right, Sauce Gov Reacts, and today we got Big G as Jargalyn song, and this is Mongolian hip hop. So without further ado, let's react to it. Сайд лиртний миний ад шаргалын дуу гэдэг байдаг штэ. Тэрийг шинчилж хип хоп болгосон штэ. Сосго. Нихний санаж байгаа үстэ. Одоо гоё биттэй орно заа ёо. Сэтгэл хангалуун гутмарлах нуурам тагаар сэргэлэн ухаан тагаар үргэлж жахин нуурах шагаа буруу хатуу гэдэг заримдаа бас аван заяа буцах цаамаа харахтайгаа өмнөхөө бол давахтайгаа нөгөө ягаа захгүй таадаг сэлж гардаг залуу насны ирч хатар таггүй үний хийж бастал бусдын удал чартал хөдөлмөр бол зартал хүн бүрийн ган зартал хөдөлцгөө ам завгүй амар тайван байна нэтэд бүгд тайван байна асуутал гэдэг чинь зогсоож болдог дай юм байна амгалан байхад нөхө дурам нэмэн гоё юм бэ аав ээж бас үсэн инээ дүүрэн салхи хорон гэр тэнгэр шидэг бай тэгдэг гэт юу жидэг бай тэгийн хүрдэг мэдэхгүй бай тэмцэлгүй юу жидэг бай хэснийхээ гэрээр хүртэж хичээж явах нь хэм бол жидэг хүгийн доктор амар тайван энэ бол Сайнын саны бүтэх зүйлээ чамдаа цуух гэж сэтгэл таны Хорвоот бүхний бүх шийдэхгүй мани мани Холын газрыг ойрын болгож байгаа оны Хүсэл байвал хүрх замдаа хөлөө бушуу дүр Хүндэлдэхтэй нэгтэй зүр хөдлөхгүй бол харин зүр Сайн чамдаг зүйлээ ур гэхдээ чадахгүйгээ сур Урдах чамаа өөрөө зур сонголт орхи чиний дур Адаг хорвоот үтсэн бүхнээ сурхаа сураар Асхам нимих ажилүүлээ дураар дүргаар Арг мэхий сүгүлж олон нухаа сугаар Ац чаргал дэргэж чин байна дуулын дугаа Хэдэг би шидэг бай гэсэн өрэй хэдэг най Хэсэндэ бүрч чадвал боломжин дээр гурван сай I guess there's a positive side to this guy, Big G Хэсэнийхээ хэрээр хүрхэж хичээж явах нь хэм бол Хэдэг бүгийн доктор амар тайван энэ бол Loved it, and that was fire. Take care, have a good one. Don't forget to subscribe, and I'll see you on the next.